Монгол улс Токио 2020 зууны Олимп Паралимпийн наадамд оролцохоор спортын 12 төрөлд 30 эрх аваад байна. Олимпийн хугацаанд эрх авсан тамирчин тус бүрт 10 сая төгрөгийн нэг удаагийн дэмжлэг үзүүлэх, үндэсний шүхшээ багийн тамирчдын цалинг 1.5 сая төгрөг болгож нэмэх асуудлыг засгийн газрын хуралдаанаар хилэлцэх болсноо Монгол улсын ерөнхий сайд Олимпийн наадамд бэлтгэх үндэсний хорооны дарга Оюун Эрдэнэ хэллээ. Өнөөдөр нэг хэд хэдэн асуудлыг ярилцаад үндэсний газрын хуралдаанд бас одоо үндэсний хорооны даргын үед нэг хэд хэдэн саналд тавь шийдвэрлэнэ гэж бодож байна. За нэгдүгээрт нь энэ цалинтай холбоотой сая цэнгэл даргын асуудлыг олимп зохион байгуулалтад дуус хүртэлх хугацаанд 1.5 сая төгрөг болгож нийт 300,000 цалинг бол нэмнэ. За цаашлаад энийг одоо 1.2 саятай байна. Нөгөөсөө одоо олимп болоод өнгөрсөн дараа гэсэн. За энэ шийдвэрийг гарын дэмжиж байгаа олимп гарын гишүүд гараа өгөх үү? За. За засгийн газрын хуралдааны нэг засгийн газрын хэлэлцээний гадны дарга оруулнаа. За дээрэс нь ерөнхий сайдын хувьд олимпийн эрх авсан одоо 30 тамирчин байна те өнөөдрийн байдлаар. 30 тамирчдаа одоо 10 сая төгрөгийн нэг удаагийн тэтгэлгийг олгох шийдвэрийг гаргаж байна. Тэгээд тэдэрт маань одоо амжилт хүсье. Ар гэрийн асуудал одоо бэлтгэл хангачлах болоод жижиг сайжрах асуудалтай санаа зовхгүй байх хэрэгтэй тийм ээ. Энэ асуудлыг рекламын цэнгэн газрын хүлээн оруулж хэдүүлнэ. Тамирчдын бэлтгэл сургуулалтыг эрүүл ахуйн халдвар хамгааллын тоо шинжлэх ухааны үндэслэлтэй зөв төлөвлөлтөд тулгуурлаж зохион байгуулах, нийт бүрэлдэхүүнийг PCR шинжилгээ, дархлаажуулалтанд тамруулах, эрхийн оноо цуглуулах болон эрх олгох олон улсын тэмцээнд оролцох багийн бүрэлдэхүүнийг улс хооронд зорчих тусгай үүрэг нислэг, олон улсын нислэгийн хуваарьт багтаах зэргийг албаны хүмүүст үүрэг болгосон байна.